төргээ. Энэ орж ирж байгаа тогтоолын төслийг бол дэмжиж байна. Тэгээ энтэй уялдуулаад би бас сүүлийн үед одоо нийгэмд бас хүлээлт үүсгэж байгаа, ялангуяа хөдөө орон нутагт малчтад хүлээлт үүсгэж байгаа асуудлаар бас нэг товч танилцуулахыг хүсэж байна. Юу гэхээр их хурлын даргын захирамжаар улсын хурлын 8 гишүүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулсан. За ажлын хэсэг 2 хоногийн дотор одоо эрчимтэй тал талын нөхцөл байдлыг судалж үзэж холбогдох мэдээллүүдийг авч тэгээд үндсэндээ одоо 4 заалт өгөхий тогтоолын төслийг санаачилж засгийн газарт хөрвүүлэхээр ингэж тогтоод байгаа юм аа. Тэгээ энэ бол одоо яах аргагүй цаг хугацааны хувьд тулгумцсан ийм асуудал болчиход байгаа. За засгийн газараас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань бас одоо бодиттой үр дүнд хүрэх одоо боломжгүй ийм нөхцөл байдал үүссэн. Тэгээ энэ талаар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам улаан сайд бас тодорхой хэмжээний залруулгыг хийж таарах байх. А гол энэ тогтоолын төсөл тусгагдж байгаа арга хэмжээ юу гэхээр нэгдүгээрт нь одоо ноолуурын түүхүүдийг эдийн нөөц бүрдүүлэх, ноолуурын бүтээгдэхүүнийг экспорттой холбогдуулан ноолуурын үйлдвэр эрхлэгчдэд хөнгөлтэй зээл олох асуудал нэгдүгээр асуудал. Тэгээ хоёрдугаард нь яг үгээр ноолуурын экспортыг дэмжих чиглэлээр ноолуурыг бүх хөлийн бомтуудаар саадгүй нэвтрүүлэх, холбогдох хурамчуудыг тэг болгох арга хэмжээг зохион байгуулах ажлыг зайлшгүйг шаардлагатай байгаа. За гуравдугаард нь малчтын орлогыг нэмэгдүүлэх, за үндэсний үйлдвэрүүдийг дэмжих зорилгоор ноолуурын зах зээлийн үнийн зөрүү болгож малчин өрхүүдэд тушаасан килограмм ноолуур тутамд нь 20,000 төгрөгийн урамшуулт олох ажлыг зохион байгуулах. За энийг бол сангийн яамтай Улаанбаатар сайдтай ярьж тохирсон. За дөрөвдүгээрд нь яг хөөхлээр ноолуурын зах зээлд бодит түн тогтоох зорилгоор гадаад улсын худалдан авагч нарыг бэлтгэх, ноолуур бэлтгүүлэх ажиллагаанд татан оролцуулах ажлыг шуурхай зохион байгуулах гэсэн энэ тогтоолын төслийг одоо засгийн газарт өнөөдөр хөрвүүлэхээр бэлтлээ. За тогтоолын төслийг бол батлагдсан өдрөөр, тогтоолыг бол батлагдсан өдрөөс нь дагаж мөрдөхөөр ингэж зохион байгуулж байгаа. Үүсэл нөхцөл байдлуудтай холбоотой тал талын одоо асуудлуудыг маш нарийн сайн судалж үзсэн. Тэгээ өнөөдөр одоо эрэх 7 хоногоос энэ тогтоолын төслийг баталгаажуулаад зах зээлд, нийгэмд бас одоо бодиттой мэдээллийг өгч ноолуурын үн ханш зах зээл дээр бодиттой үнээрээ тогтох. За малчид маань одоо эргэлжиж тэнглэжлгүүгээр ноолуураа одоо борлуулах энэ боломжийг хангах зорилгоор ийм одоо тогтоолын төслийг санаачилж засгийн газарт хөрвүүлж байгааг бас одоо гишүүдтэй, ард иргэдтэй хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Олиудын орлого энэ төсөл. За зөвлөгч хүн санал хэллээ. За одоо